Хуурамч вакцин үйлдвэрсэн гэдэг хэл мэдээлэл одоо юу мэдээсний тав хүн бүгдээрээ мэдчих байгаа учраас бид лав Монголын эжнэр лав хятад вакцинд хизээч итгэхгүй гэдгээр илэрхийлж байна. Эхний одоо эжэрийн эжүүдийн маань шаардлага хүсэл зорилго бол хятад вакциныг л зогсоо гэдгийг шаардж байна. Энэ амаргүй цаг үе манай найрсаг бүр шийдвэрлэн стратегийн түнш бүгд нэгт хятад ард улсын засгийн газраас 300 мянган тун вакциныг 2-р сард тэндэлсэнийг бид зорилттой бүлгийн иргэдийг дархлаачлуулахад ашиглаж байна. Бүгд нэгт хятад ард улсын Sinopharm компаниас худалдаж авч буй эхний ээлжийн вакциныг бид өнөөдөр хүлээж авлаа. Дараагийн ээлжийн вакциныг худалдаж авах яриа хэлцээг бид хийж байгаа. Ойрын хугацаанд хүлээн авах гэдэгт итгэлтэй байна. Шийдэм шин дарга дэлхийн нийтэд хандан хятад улс COVID-19-ийн эсрэг вакцина дэлхийн нийтийн бүтээгдэхүүн болгож хөгжиж буй орнуудад вакцины хүртээмжтэй үнийн боломжит байдлыг бийлүүлэхийн төлөө хүй нэмэр оруулна гэж мэдгдсэн билээ. Одоогоор Монгол улсад вакцинжуулалтын ажил нь цар тахал болон цаг хугацаатай уралдаж байна. Энэ вакцинжуулалтын ажлын чухал хүч болох их хятадын вакцины аюулгүй байдал үр дүн хэдийнэ Монголын ард түмэнд хүлэн зөвшөөрөгдөд байна. Очр охгүй тэг хурдтай юм нэгтв. Ер нь бүгдээрээ вакцинтай хамрах төстэй. Би одоо удахгүй хоёр дахь тунга тариулах хэрэгтэй. Гэрийн ээж маань гэрээ хэвтрийн бидий. Тэг өвчин байхгүй. Настаа тэгэл ийм боломж гарч байгаа нь очр охтой. Хүр идэрлээ. Тэгэхээр зэрэг вакцинжуулалтанд эхлээд орохын өмнө нэгэнт өндөр настай усууд учраас маш архаг хууч олон өвчин суурилсан байдаг. Тийм болохоор бид нар нарийн мэрэгжлийн эмчнэрээ авчираад жишээлбэл зүрх судасны эмч, зүрхний бичлэг, хэвлийн яхо, дотрийн эмч, нүдний эмч гээд ахмадууд шаардлагатай үндсэн одоо өвчлөл ямар байдаг вүлээ тэрэнд зориулсан шинжилгээ нарийн мэрэгжлийн эмчнэрийн үзлэгийг эхэлж хийгээд тэгээд хэрвээ даралтын нөх байх юм уу, зүрхний өвчтэй байх юм уу, хавдар илэрч яах юм бол бид эсрэг заалттай бол вакцина хийлэхгүй.